сайн байцгаана гэх юм үзэгчтэй. Комментатор Форум нэвтрүүлгийн анхны дугаар та бүхэнд хүргэж байна. За Комментатор Форум нэвтрүүлэг бол Монголын улс төр эдийн засгийн нийгмийн амьдралд болж байгаа үйл явдлыг үнэлж дүгнж явах ийм бие даасан нэвтрүүлэг байх юм. Хамтран хөтлөгчөөр танилцуулъя. Төрийн удирдлагын ухааны доктор Судлаач Дугаржав. За өнөөдөр бидний хамт оролцох Хуульч Ж.Эрхэмбаатар. За өнөөдөр бидний ярилцах сэдэв бол улс орнд өнөж байгаа үйл явдал. Олон гишүүн хэлж штэ. Та юу үзвэ гэдэг одоо бичлэгийн тухай ярьж байна. Зарим хүмүүс бол үгээр хэлж чадахгүй, үгээр илэрхийлж чадахгүй байна гэд хоолойн ангирч байна. За өнөөдөр бол манай сэтгүүлчд үзүүлсэн. Зарим сэтгүүлчд нар хэлэхдээ бол энэ бас байдаг юм биш үү? Шоронд юм байдаг биш үү гэд бас нэг тийм юу гэм манай дарах сэтгүүлчтэй юм хэлж байна те. Тэгэхээр одоо энэ зүйл юу гэсэн үг вэ? Энэ юу вэ? Одоо энэ асуултыг бас эхлээд бас хамтран хөтлөгч бас дуурж бас асууж бодож байна. Тэгээд дараад нь те. Одоо нэг ингээд хоёр талтай мэтгэлцээ явж штэ те. Нэг талаас хүний эрхийг аюул хөсөрдүүлсэн. Нөгөө талаас бол хууль шүүхийн байгууллагыг буруутгасан. Эсвэл одоо түүнийг хамгаалах гэсэн ийм санаанууд яваад байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө үндсэн хуулинд эрх мэдлийн хуулийн зарчмаа бид чинь тодорхой тусгацсан. 3 одоо бол засаглалын хууль дээ шүү дээ. Шүүх эрх мэдэл хууль тогтоох гүйцэтгэх засаглал. Тэгээ шүүх эрх мэдлийн байгууллага бид нэр ерөөсөө халдаад байгаа юм биш үү? Тэгээ өчигдөрхөн одоо ингэ чөлөөлөд эхэлчлээ. Ерөнхий прокурорлогч дэжүүхэн дараатай. Тэгтэл нөгөө талаас нь харах юм бол энэ ч өөрөө тэд нар маань өөрсдөө бид шүүх эрх мэдлийн байгууллага одоо энэ төрийн 3 толгуурыг нэгрүүл халтж байгаа биш. Түүнийг хэрэгжүүлж байгаа хүмүүст асуудал үүсэж гэж. Би хүмүүс албан тушаалтнууд өөрсдөө одоо үүнд халдах нөхцөл болцоог өөрсдөө үд халгаа нээсэн биш үү гэсэн ийм одоо сайраа санаа бол байж болох нь. Нөгөө талаас нь практикт бол бас нэг өөр жишээ гарч байна. Энэ шүүх эрх мэдлийн байгууллагын томилгоо түүнтэй холбоотой асуудал бол уулна. Ерөнхий сайд оролцдог байсан. Ерөнхийлөгч их хурл хоёр бол оролцох болцоод байсан байхгүй. Тэрнийг татаж аваад ганцхан одоо үндэсний аялал байдлын зөвлөлийн дарга гэдэг юм уу ерөнхийлөгчд утгаараа асуудлыг шийдэж одоо гаргалгаа гаргадаг. Тэгээ парламентаар батлуулж авдаг байсан бол анх удаа бас ерөнхийлөгч орж ирж байгаа юм сонир. Биш ерөнхий сайд орж ирж байгаа. Ийм сонир практик байгаа. Тэгэхээр одоо 3 тий одоо бас боломжтой. Тий одоо бол шүүхийн томилгоо одоо чөлөөлтийн асуудлаар аюул байдлын зөвлөмжийн даваа одоо орж ирэх бололцоотой энэ хоёулын гарцыг бол гаргаж явах шиг тий. Тэгэхээр зөв буруу гэж яриад байгаа шүү дээ. Нэг хэсэг нь бол яг хуулийн талынхан бол бүгдээрээ ер нь энэ бол маш буруу үйл гэж хэлж байгаа. Дарангуй л үндэртэж байна тий. Энэ одоо ерөөсөө хүний эрхийг зөрчигч байна гэдэг. За энэ дээр зарим улс төрийн номынхаа нэгдэж байгаа. Тий одоо арчснаа бол нэгдэж байгаа. Тэгэхээр таавал хуучин нөлөөлөл яаж харж байна? Тэгэхээр энэ хоёр том сэдвийг утгачлаа. За утгах зориуд утгачих шиг болох юм. Тэр эрх мэдлийн хуваарлтын тэнцвэрийг алдагдуулах буюу шүүхийн үйл ажиллагааны албан тушаалтны нөлөөллийг бэхжүүлэх халаа сэлгийг урд нь тэр одоо эрүүдэн шүүлтийн асуудлыг урдаа барьж байгаад ингээ араас нь явуулчих шиг болох юм. За нийгэмд бол энэ эрүүдэн шүүлтийг буруутгах чинь энэ бол зайлшгүй амьжигтай нуцтай асуудал мөн. За энэний хийсэн гүйцэтгсэн улсыг бид халж чөлөөлж одоо энэ тогтолцоогоо аврах гэдэг гэсэн юм мессеж араас нь байгуулчлаа шүү дээ. Тэгээд энүүгээрээ одоо гаргаж байгаа шийдвэрийг зөвтгөх боллоо. Энэ хоёр бол нэгдүгürt хоорондоо огт хамаарал үүсдэг. Хоёрдугаарт энэ албан тушаалтнууд аливаа асуудлыг шийдэхдээ наан нэг юм алхавж болгож нийгмийн анхаарлыг татах технологид болчих харамсалтай. Яагаад би тэгж одоо зоригтой буруутгах хэлж чадаад байна вэ гэхээр эрүүдэн шүүлт байсан. Би одоо 15 жилийн өнгөлөгчөөр ажиллаж байна. 15 жилийн турш ажиллаж явах явцад эрүү хэрэг дээр засахгүй цаашиж байна. Эрүү хэрэг дээр ажиллаж байгаа өгүүлэгч нар бол байнга л одоо гэж сэтгэл санаа дамтанд орлоо, ийм үйлдэл гарлаа, ийм зөрчил гарлаа гэд ярьдаг. Тэгэхээр энэний төлөөд үл юу хийсэн? Тийм үү? Энийг шийдэхэд бол ямар асуудал вэ? Сая одоо энэ бичлэгтээ зэрэгцүүлээд эрүүдэн шүүлт байна. Энийг бид нар ингэж засах чинь сайжруулах чинь гэдэг ажил хэрэг санаачд гаргасан нөхөр гараагүй учраас тэгж одоо хатах үндэслэл болчихно л да. Тэгэхээр тэр камерын бичлэгийг би бол үзээв. За үдсэн хүмүүсийн ингээ дам яриагаар ингээ харахад бол тэнд хоёр төрлийн зөрчил байгаа. Нэгдүгээр тэр 20 ангид хэдийгээр эрхэн хязгаарлагдсан ч гэсэн эрүүл мэнд тэр нэр төр
За мөн аюулгүй байдал нь хангах хэрэгтэй. Энийг хангах чиг үүргийг шийдвэр гүйцэтгэх байгуул хангах хэрэгтэй. Энэ үүргээ биелүүлэх учраас бол энэ нэг том зөрчил мөн. Хоёрдугаар тэр гүйцэтгэх ажилчин орж ажилласан тухай дүрдэдэх шиг байна. Ингээд хэрвээ тэр прокурорын зөвшөөрлөлтөд гүйцэтгэх ажил хийгдэх явцдаа тэр хүнийг одоо эрүүдэн шүүсэн ажил хийсэн бол энэ бол гарцаагүй гэмтэр юм уу? Энэ бол одоо хатуу шийдвэрлэлийн амсад явах хэрэгтэй. За 2002 оны эрүүгийн хуулиар бол зөвхөн мөрдөгч прокурор нотлохоромд авахтаа эрүүдэн шүүсэн бол хариуцлага хүлээдэг байлаа. 2015 онд баталсан эрүүгийн хуулиар бол 340 этгээдээр дамжуулаад буюу одоо тэр камерт нөөр хулгайч оруулж ирэх байдлаар гүйцэтгсэн бол ерөөсөө хариуцлага хүлээлгэхээр ингээ өргөн үрэгтэй зохицуулчихсан байгаа. Тэгэхээр энэ хуулиараа л хариуцлага хүлээх явах гэх буруутай байдаг тийм. Тэгэхээр өнөөдрийн бас ингээд энэ юм бол өнөөдрийн нийгмийн бас өнгө төрхийг бас харуулж хараад байгаа байхгүй юу? Ягаад гэвэл тийм ертөнц бол бас өнөөдрийн нийгмийн нэг хэсэг шүү дээ. Тэгэхээр Монголд өнөөдөр одоо ийм эрүүдийн шүүдэг ийм нийгэм байна гэж хэлж байгаа байхгүй юу? За энэ тэр нөгөө талаасаа бол Монгол бол тэр жигтэй мавцсан гэж байгаа. Тэг энийг та өдөр зөв Монголын төрийг өнөөдөр бид нар ямар төртэй утсан бэ гэж одоо дүгнэж байна. 21-р зууны юм шүү дээ. Явцсан одоо сонголтыг хийсэн 30 жил явцсан оронд л эрүүдэн шүүж хаанцлаа. Яг хоо амьдрал юм болохоор байна. Зарим нь цааш байх болно гэдэг юм гэдэг дээ шүү дээ. Гэхдээ бол одоо бид хүний эрхээ хамгийн одоо нэгдүгээр тавьж ажиллах ёстой энэ концепт болгосон үгүй болоод тунхагласан тийм. Тэр зүйл залтууд нь хэмжихгүй байгаа нь өөрөө нэмэлттэй явдал байхгүй. Би бол тэр талаас нь хараад энэ байх ёсгүй маа гэж ярьж байна. Манай Эрхэмбаатар хуучин өнгөрсөн нийгэмд ч одоо бэйс одоо нэг шоронгийн одоо дэглэлтүүд хууль байна уу тийм. Дэглэлтүүд байгаад шүү дээ. Тэр чи өөр ертөнц байна. Тэн дотор ч одоо ингээд тодорхой хэмжээний ингээд нэг нь одоо хүчтэй тийхэд хэсэг нөгөөдгийг дарамталдаг барьдаг одоо ингээд хууч одоо кавич нэглээд тулгаач нар боёо тархалгдсан улгаач нар одоо гэдэг их мэт нэр томьёо байгаа даа шүү дээ. Эдгээр хооронд харилцаа үүсэж байгаа бол нэг хэрэг. Мөрдөн байцаах ажиллагааны зорилгыг биелүүлэхэд бол мэдүүлэг авахын тулд зориуд зохион байгуулж энэ ажлыг хийж мэдүүлэг авна гэдэг нь энэ бол эрүүдэн шүүлт. Энэ бол эрүүдэн шүүлт. Ийм одоо үйлдэл бол өнөөдөр байгаа нь үнэхээр харамсалтай. За энэ эрүүдэн шүүлтийг янз бүрийн хэлбэр байна те. Тэр дундаа одоо сэтгэл санааны дарамтанд оруулах гэдэг бол маш ноцтой нэг хэлбэр юм уу? Энэ эргээд нөгөө уул мөр үлддэг. Нотлохоромд ингээ ил харагдах байдаг нөгөө хүн чинь гадаа шахсаар байхгүй байгаад байдаг те. Тэгэхээр бол энэс урьдчилан сэргийдэхийн тулд ингээ заавал камерт өрөөнд одоо байцаалд авах ёстой гэх мэтчил ингээ эргэсэн шинтгэлүүд бас хийгдээл юм л та. Гэтэ эцсийн дүндээ энийг хийж гүйцэтгэж байгаа хүмүүс нь хариуцлага хүлээж чадж байгаагүй юу гэдэг л очтулж байгаа. Тэгэхээр эрүүг эрх хянан шийдвэр тухай хууль заасан нэг гой заалтууд байгаад байгаа. За энэ журмыг зөрчил хууль зассан хариуцлага хүлээнэ гэдэг нэг үг байна. Аюу сайхан хариуцлага тогтолцоо оруулаад өгсөн юм шиг. Гэтэл ингээ хуулийн таагаад үзгээр хариуцлага баг. Тэр мөрдөн шалгах нууц ажиллагааг хууль зөрчөөд үлдсэн бол хариуцлага хүлээнэ гэж байгаа. Яг ингээд хуульд ямар хариуцлага хүлээх чинь гэхээр баггүй байна. Эсвэл тухайн гэмт хэрэг үлдсэн л бол тэр одоо эрүүг хуулиараа хариуцлага хүлээх явна. Тэрнээс одоо жишээ нь цагдаагийн албан хаагчдын тохиолдолд цагдаагийн даргын удирдлагын дээр одоодон дор байдаг дотоод хяналтын нэгжин шалгадаг. Энэ дотоод хяналтын нэгж нь хараад бас бие даасан байдлаар энэ ажиллагаа нь явагддаг учраас тэр үр ингээд жижигхэн ч бай зөрчил нь шийдэгддэг хариуцлага хүлээлгдэг явсны үр дагаврыг одоо бид харж байгаа. Тэгэхээр өнөөдөр бас ийм ярьж байгаа шүү дээ. Ер нь бол яг ийм нийгэмд ийм болцсон үед бол асуудлыг бол одоо ингээд ном ёсоор хийхдээ хэцүү байдаг байхгүй. Тэгэхээр зарим талаас нь энийг бол хүчээр хийх шаардлагатай байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр ийм хүчээр хийж байгаа явдлууд одоо тэр сошиал ертөнцийн дээр харж штеп. Тэгэхэд бол зөвлөж байгаа хүмүүс маш их байна. Тэ? Эсрэг үзэж байгаа хүмүүс байна. Хүч хэрэглэн гэдэг нь хуульд нийцэхгүй бол энэ яагаад ч хөлийн ширхэг авдал биш байхгүй. Яагаад хууль байгаа юм бэ гэхээр энэ бид нөгөө амьдралын дүрмээ зохиоцсон байхгүй. Энэ дүрмээрээ л тоглоё. Энэ дүрм нь эргээд юун дээр үндэслэгдэг вэ гэхээр онол дээр үндэслэж байгаа. Онол гэдэг нь агаарын юм биш. Онол гэдэг нь туршигдсан практикуудыг судалж агаад энэ нь л их оновчтой хувилбар юм байна гэдэг жорн байхгүй. Энэ жорын гадуур гიშгээр нэг хэсэгтээ ингээд үр дагавар гарахгүй учраас өнөөдөртөө маргааш тарахгүй учраас болж байгаа юм шиг харагдаад. За тэр хууль бус этгээдүүдийг цэрлүүлж байгаа юм шиг харагдаад, ажлаас нь хөөж явуулж байгаа юм шиг харагдаад боловч эргээд хожим тооцох үр дагаврыг харахад тийм биш. Өөрөөр хэлбэл бид шүүх засаглалаа хараад бас болгочлоо гэж штэ. Хараад болгочлоо. Хараад байсан штэ гэдэг юм тийм ба зарим нэг нь.
Гэтэл өөр хараат биш бүр захиалгат. Тий, хараат байна, захиалгат байна юу гэж нэрлэж болно. Гэхдээ миний бодлоор энэ бол муу. Гэхдээ бүр муу хөлбөрийг сая санал болгоно. Тэгэхээр муу бүү муу хоёрын харьцуулбал би одоо мууг нь сонгоно. Муугаа сайжруулах хөлбөрөөр ярил одоо дэмжиж явах хэрэгтэй. Өөрөөр алсынхаа үр дагаврыг харахтаа бол энэ бол муугаас муу хөлбөр гэж харж байна тийм. Өөрөөр хэлбэл одоо та одоо бит хоёрын маргааныг шүүхээр шийдэх чахад тань руу нэг алдан тушаалтан үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 3 гишүүний нэг нь яриад энэ хэргийг Эрхэмбаатарын талд шийдэхгүй бол чи ажлын чинь төсөлзүүлж би ажлын төсөлзүүлж ихэд та ажлаа хууль нийцүүлж явуулах бололцоог болчих. Энэ үр дагаврууд нь өнөд орхгүй явандаа нөлөөлөл үүснэ. Тэгтээ шүүгч нар хараад бус ажиллаж байгаа юм шүү дугаа. Тэр миний сайн хэлсэн санаа юу гэхээр энэ шүүх хөрмөтлийн байгууллага өөрөө маш их бий даасан байгаа. Гэхдээ бид нар одоо ингээд энэ анхлаад үндсэн хуулиа ихтэй Германы үндсэн хуулийн дээрээс бас ерөөхдөө санаа аваад рам босгоод ингээд явцсан байхгүй. Тэгэхээр өшөө одоо сайн хуулийн гарцуудыг олъё гэвэл бид шүүгчнэрээ сонгодог болох те одоо танхимын шүүгч гэдэг нь Америкийн шүүх хаана одоо айтайхан хэлбэрийн шүүхүүд байна. Яг Ликониугийн хэлсэн үг л байдаг л доосоор нэг олон албан тушаалтын хэрэггүй ерөнхий сайд нэг сайн прокурор хэрэг хэрэгтэй гэж нэг сайн ерөнхий сайд нэг сайн прокурор хэрэгтэй. Тэр шиг одоо ингээд тийм хүмүүсийг бий болгоход одоо бий болгоод тэр механизмаа бид нар өөрчлөхгүй бол тэгэл томилгоотой шүүх эрх мэдэл ирсэн л те. Тэгээд ирсэн сайн нөгөө бүр муу руу ингээд орчих шиг боллоо. Гэтэ яг энэ улс төрийн шийдэл талаас нь харах юм бол одоо бугларч исэн одоо тий бас хатиг гэж үзье тий. Тэгэх юм бол ингээл дээр нь тас төрхэд яваад байсан бол сая нэг үедээ байр ингээд хагасч одоо нийгэмд чинь хүмүүс шудраг усыг хэрдэг болсон. Шудраг усыг яаж үнэлж чинь гэхлээр хууль ус аргаар одоо хөнгөцсөн байт юм уу тий. Хууль бас үйлдэлээр одоо нийгмийг одоо ингэж дөргөөсөн сочоосон энэ үйлдэлд хүмүүс дургу байгаа байхгүй. Одоо засгийн газраас бол хүмүүс амар их халамжлал өсөхгүй байгаа шүү дээ тий. Одоо төрөөс юу өсөж байгаа гэхлээр одоо шудраг хуулийн бүдээр шудраг тэгш хэрэгтэй гэж. Миний цагдаа намайг хамгаална гэж орсон үг. Тэр алга болчихлоо хүмүүс итгэх итгэлгүй болчихсон. Би одоо өөр чинь кейс хэлнэ хэрэг болж байна. Сая өнгөрсөн одоо төрийн үед гэх юм уу те. Хуулийн байгууллага юм бол одоо эрүүгийн хэрэгтнүүдтэй нийлээд бизнесмэнүүд одоо дээрэмдсэн юм хэрэгүүд гарч ирсэн. Манай найз нарын төрчихсөн. Би одоо сонсч ирсэн гэж. Тэгэхээр эн чинь өөрөө хамгийн том завхар л. Эн чинь өөрөө тэднийг энэ эрх мэдлэр халтах бие хүмүүс өөрсдөө энэ боломжийг нэгэдэг байгаа байхгүй. Одоо тэр хуулийн байгууллагад ажиллаж байгаа шууд ус бүгдээрээ биш гэж ярьдэн шүү дээ хүмүүс гоё халах авчтай. Тодорхой нэр одоо нөлөө бүхэн хүмүүс өөрсдөө ингээд эрүүгийн эрчтдүүдтэй нийлээд төрийн албан хаагчтай энэ гурав нийлээд бизнесүүдийг дээрэмтэй зөвхөн барилгын салбараас 97 бизнесмен дээр эрүүгийн хэрэг үүсгээд тэр нь ганц гишүүнтэй компани дээр эрх мэдлээ оруулан ашигласан гэдэг зүйл ангаар одоо хэрэг татаад тэгээд бизнесийн дээрэмсэн, лицензийн дээрэмсэн ийм хэрэгүүд бол одоо сүүлийн 10 жил мод болсон шүү дээ Монголд. Тэр энэ яг та хүч хэрэглэе гэж штэ. Хүч хэрэглэж болно. Хүч нь ямар ах вэ гэхээр одоо чи Америкийн цагдаа хүчтэй. Америкийн дээдчүү хүчтэй. Энэ бол хүч вэ нү байна. Хуулиа хэрэгжүүлэх шаардлага тавьж чадж чинь ерөнхийлөгчөөч хүртэл дуудаад авчаад хэрэг нь үүсгээд шийдэд явах болцоо сонгос байна ус тий. Гэтэл энэ нь өөрөө нөгөө хуулиар хязгаарлагдсан, хуулийн хяналтанд ор энэ хүч нь хэрэглэгдээд хууль заасан журмын дагуу явах ёстой. Гэвч одоо нөгөө манай хуулийн хяналтын байгууллагуудын тэр хуулийг амьлуулах үүрэгтэй хуульчдын оролцоо нь өөрөө аль талдаа байна вэ гэж тийм үү. Одоо хэрвээ би одоо таны жишээг бол аягүй сайн ойлгоод байна. Яг л гэхээр одоо миний үйлчлүүлэгч нарыг бүгдийг барьж хороод тодорхой хэмжээний ийм шаардлага тавиад тэр шаардлагын биелүүлснээр буюу одоо улс төрийн тохироонд бүрдсэний дараа тэдгэр хүмүүс гарч ижсэн тохиолдолд бол учирж ирсэн. Энд бол одоо 3 улс төрч 2 бизнесменүүдийн кейсийг бол одоо нэрийн дөрөвдөхгүй ч гэсэн дэлгэрэнгүй ярьж болж байна. Ийм юм бол байсан. Нэг одоо хийхийг зөвшөөрсөн хуульчд байгаа. Өөрсдөө гаргаж гүйцэтгэх суульчд байгаа. Өчтөрийн хуулийн энэ өөрчлөлтийг хийхээс өөр аргагүй болсон уг суурь нь энд байгаа. Энд байгаа. Би тэр талаас нь. Тий, энд байгаа. Хаалга өөрсдөө нийцсэн. Өөрсдөө нийцсэн тийм. Албан тушаалтнууд тэгэхээр чинь одоо энэ дээр хүмүүс үйлдэлээс болж штэ. тэрийн үйлдэлүүд байхгүй. Хуу бие хүмүүс хуулийг хэрэгжүүлж байгаа, биеэрээ хэрэгжүүлж байгаа бие хүн албан тушаалтны одоо
энэ үйл ажиллагааны сөрөг үр дагавар шүүх хэмжээтэй гэдэг төрийн 3 одоо тулгуур баган зарчмыг хүчээр алдахаас өөр аргагүй. За энэ 5 кейс дээр ингээ анализ хийхээр нэг тийм нийтлэг тал гарна. Нийтлэг тал нь за улс төрчин бол мэдээж ойлгомжтой аль нэг намаа улс төрч аль нэг фракц улс төрч. 3 бизнес эрхлэгчийн бизнес нь цэвэр улс төртэй хамааралтай бизнес байна. Улс төрийн шийдвэр нь гарч иж иргээд тэндээс өгөөж идэг ийм бизнестэй. Дээр нь энэ 3 бизнесмен улс төрчдийг дэмжиж санхүүжүүлдэг ажлыг хийчихсэн байна. Тэгэхээр за улс төрчийг бол одоо өрсөлдөгч гэж хараад улс төргүй юм байхгүй болчиход байна тийм. Улс төргүй юм байхгүй болчихсон. За улс төрчийн хүслээр хяналтанд орно байдаг хуулийн байгууллагууд улс төрч буюу өрсөлдөгчийг нь замаасаа зайлуулах зорилготой нэг ажиллагаа хийгдсэн байна. Дээр нь өрсөлдөгч рүү нь яваад байгаа мөнгө урсгалыг зогсоох, өөрлөгөө явуулах ийм л ажил хийсэн. Энийг бол одоо ингээд бид нэг нөгөө дүгнээ ярьчих хэрэгтэй байгаа. Энэ болохгүй гэдэг дүгнжсэн байтал энийг шийдвэрлэх арга зам нь юу гэхээр энэ хуулийн хяналтын байгууллагуудыг улс төрөөс хөндөрүүлэх, аль хараад бус бидаасаа ажиллах болцоог хангах, хяналтын механизм нь бол сонгуул хариуцлага хүлээлгдэг болох байтал энэ боломжийг танаас би авахыг хүсэлтэй юм л гарчлаа л. Тийм. Хамсалтай. Ерөөсөө тийм эрх мэдэл шилжиж байгаа гэж харж шүүх одоо засаглалд нөлөөлдөг эрх мэдэл яг хуу Тэмүүжийн хэлээд амна л да хангалтын төлхөөр шилжлээ. На самом деле бол шоронгийн төлхөөр шилжиж асуудалтай. Тэгээд энэний уул нь бол бид нар энэ юмнуудыг бид нэг хатаг олсон шүү дээ тий. Засах талаас нь асуудал гаргаж хийж байгаа бол энэ өөрөө шийдэл юм. Зүгээр шилжүүлж байгаа бол тэгэл дараагийн бас нэг хүнлүү шилжих л асуудал болж байна. Тэгээ яах вэ? Тэгэл дараагийн хаан намтваа. Хаан нас урлаа. Дазраас үед тий. Тэгж байна. Тэгээд тийш цаар гэдэг. Ингэж доош өгөөдөг байхгүй тий. Хаан өглөө хаан мантваа гэдэг. Энэгээр л одоо бид нар 4 юм 8 жилийн турвалтай яваад байгаа юм шүү дээ цаашаа. Тэгэхээр одоо өчтөр би ингээд бас Монголд хүний эрхийн үндэсний комисс гэж байгууллага бас за сонсч лээсэн тийм байгууллага байдгийг бас мэдэн шүү дээ. Бямбаар дарга, оюун чимэг дарга гээл урд нь бол цэрэн дорж гээл даргатай байсан эртний шүү дээ. Тэгэхээр энэ Монголын одоо хүний эрхийн үндэсний комиссийн дарга өчтөр мэдгэдэл хийлээ. Тэгээд тэр ийм хэлж шүү дээ. 2014 онд одоо тэр нэг ерөнхий прокурорын дэргэд байсан мөрдөн байцааг албад татан болгосноор одоо энэ одоо эрүүдэн шүүх юм хийхийг боломжийг бүрнээж гисэн маа. Тэрнээс хойш энэ бол ингэж цэцгэлсэн гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр биднээс сонсоод тэр бас гайхчихлаа. Тэгээд энэ хүн одоо мэдчихсэн байна шүү дээ. Тэ? Өөрөө мэдчихсэн байна. Тэгээ одоо энэ байгууллага одоо хүний эрхийн үндэсний комисс бол одоо төрийн одоо ардсан төрийн бүтцэд заавал байх хэрэгтэй нэг байгууллага. Тэ. Гэхдээ нөгөө манай нэг устж хэлээд байгаа шүү дээ шүдгүү харслан гэж. Энэ хүний эрхийн үндэсний комисс яг хүний эрхийг боддоор хамгаалах ажлыг хийх болцоо байхгүй. Тэгэхээр одоо ямар ч мундаг хүн очсон. Яа тэгэхээр за мөрдөн шалах нууц ажиллагаа хийж байгаа хүрээнд бол бүр тэр хүний эрхийн комисстэл тэрийг зөвшөөрлөнд өгсөн прокурор тэр орон зайруу нэвтрэх нойроотой байдаг. Ганцлогтой тийм. За хорих байгууллагын стандарт шаард одоо зүгээр бусад одоо ажиллагааны хүрээнд хүний эрх зөрчигчингүүл очдог нэг тийм зөвлөмж өгдөг. Тэгээ энэ зөвлөмжөнд хэрэгжүүлж болно, хэрэгжүүлэхгүй ч болно. Тэгэхээр ийм их мэдлийг байгаад тэр хүнээс их том үр дүн хүлээх нь бол очиж дутагдaltaй. Мань хүн бол одоо 14 оноос хойш одоо ийм асуудал хитэрсэн, нэмэгдсэн гэдэгтээ би бол санал нэг байна. Яг гэхээр энэ хууль хяналтын байгууллагууд ч өөрсдөө хууль зөрчсөнийг хяндаг ийм нэг бүтц байлаа шүү дээ. Прокурор нэр төмөрдөг чинь. Одоо яасан бэ гэхэл зөрүүлээд өгсөн байхгүй. Та авилгатай тэмцэх газрыг шалга, та эргэн цэгдэг шалга. Ингээ хоёр бинийгээ шалга. Тэгэхээр эцсийн манай нөгөө хуулийн хяналтын байгууллагууд цөөхөн болохоор авилгатай тэмцэх газрыг байгуулахад нөгөө эргэн цэгдэг газрын мөрдөгч нар очсон. Тэг ингээ хоорондоо шилэгчихсэн юм байдал байхад л хэцүү байсан. Энэ мөрдөн шалгах одоо алба гэж байсан. Энэ албан дээр шалгагдчихсэн би хоёр хэрэг дээр мөрдөгчөр ажиллаж байсан. Үнэхээр сайн ажиллаж чадчихсан. Тухайн үед бол илүү мэрэгчсэн хуульч хүнийг нотлохоронтыг олж илрүүлж тэнд хариуцлах хүлээг ажлыг хийнэ гэдэг бол илүү нөгөө илүү өөр өндөр түвшний скил шаарддаг. Энэ ажил бол хацсангүй хийжсэн. Энэ тэгээ шууд прокурор, ерөнхий прокурорын хяналтанд байсан. Нэг сөрөг тал байсан нь юу гэхээр ерөнхий прокурор бусад хуулийн байгууллагуудаар энэ механизмээр нөлөөл байна гэж тайлбарлал татан болгоцсон шүү дээ. Тэгэхээр ялчгүй тэр одоо
эрдэнэ шүүсэн асуудлыг бол энэ бүтц байсан бол энэ бүтц шалгана. Одоо бол Иргэн Цэдэн тагнуулын ерөнхий газрын одоо тийм субъектийн гэмт хэрэг үйлдсэн болоод Иргэн Цэдэн газар шалгаал ингээл явж байгаа. Бичлэг нөгөө шинэ стандарт те бичлэг гаргаа дараас нь акц. Тэгээд саяны чинь бол их том хүний хэрэг байхгүй юу? Одоо эсцэр гэж төрний нийгмийн сэтгүүлтэн. Тэгвэл одоо босод хүмүүс жирийн одоо харагдаж байгаа босод зүйл ангитай өөр гэмт хэргийн улмаас ялагдж байгаа хүмүүсийн өсөлт бас тийм байгаа юу гэдэг асуулт гарч иж байгаа байхгүй юу. Тэн дээр бас одоо яг хүний эрхийн үндэсний комисс ингээд шууд ингээд хэрэгжүүлж чадахгүй ч гэсэн өнөөдөр тэрний үед тийм болчихсон. Тэрнээс болоод тийм болсон гэдэг яриа сууж болохгүй байх. Манад нөгөө байга ганц утцсан юм чинь бид нар нөгөө тэндэл хандсан шүү дээ. Хүний эрхийн үндэсний комисс таандаа та хүмүүс маань ингээд ядчил одоо ингээд үзлэг шалгалт хийчих эрхтэй л байх л та. Би болтыг таа чинь хуульч биш учраас тэгчгээд одоо өнөөдөр тэрмүжингүй үед гэсэн тэрний үед ингээд 2 3 байдаг юм тухайд ажиллах байхгүй тий. Яг өөрө процесст ороод ингээд хяналт авах боломжгүй байж магадгүй коррекшн хийж болохгүй гэж магадгүй залруулах. Гэхдээ энэ чинь тухайн байгууллага боломжтой хүлээх одоо ажил үүргийн хувьд тий хариуцлах гэж байгаа шүү дээ. Тэгээ өнөөдөр бол ингээд би мэдэхгүй надаас нууцаараа ингээд болдог. Тэгээд би байгааг мэдчихсэн. Тий би их мэдлгүй яг мэдчихсэн гэж ярьж байна. Жил болгон хүний эрхийн үндэсний комисс хүний эрхийн одоо стандарт ямар байна гэдэг тайлан улсын хурл тайлагнадаг. Нэгдсэн үндэсний байгууллагаар явуулдаг. За энэ улсын хурл тайлагнах гэж тайлагныг сонсоход чуулганы их зүрдгүүл хийсэн л да. Тийм л хандлагатай байсан улсын хурлын гишүүд улс төрчд байна өөрсдөө. Хэрвээ тэр тайлан үзээ тэр тайлан дурддагдж байгаа гэмт хэргийн хүний эрхийн зөрчил байна гэж үзвэл энэс одоо урьдчилан сэргийлэх энийг тасалсан зогсоон хууль эрх зүйн орчноо бүрдүүлэх шийдвэр гаргалт нь одоо улсын хурл бүрэн байгаа. Ер нь энэ хууль хяналтын байгууллагын үйл ажиллагааны үйл ажиллагаа чинь хуулийн тусгал. Хуулиар захирагдах ёстой, хуулийг биелүүлэх ёстой. Хуулиар тэр орон зайн тодорхойлогддог тийм үү? Энэ хуулийн чанарт бас асуудал байгаа юм байна. Би бол ингэ бодож байгаа. Ерөнхийдөө ч юм дээр дарга яриа сонсоод би юу бодож байгаа юм бэ? Энэ хүмүүс одоо ингэ богроо орсны дараа цуг нөрнөө гэж хэлдэг ш манаа тий. Нэг тиймэрхүү юм яриад байна уу гэж ойлгоод байгаа. Тэр байгууллага байж байгаа хувьд энэ чинь мэдээлэх ёстой, олныг төрөх ёстой, харангийн дийлдэх ёстой. Энэ чинь одоо бид цөөн оронтойтой ажиллаж байна, өдөр шөнөгүй ажиллаж гэдэгтэй биш байхгүй, үр дүндээ байх хэрэгтэй байхгүй. Одоо Америк нэгдсэн улсд байна, өөр Европ оронд байна. Төрийн бас байгууллагууд цалингүй тий өөрөө оронтойгүй хүмүүс тэг хилмигдэж байгаа хүмүүсийг хөөж олоод тэрийг 20 жил араас нь хөөсөлдөд гаргаж шít. Тийм түүхүүд байна шít. Надад бол тэрийг хараад бол тэр комиссийн даргын илтгэлэхээс илүү яриахаас илүү хууль зүйн сайдын одоо насаараа хийсэн хүний яриа бол их сонир сонсдог. Бас тэр орох ёстой шүү дээ. За шийдвэр гүйцэтгэх байгууллагад дотор яг энэ одоо хүн эрүүдэн шүүлт болсон гэдгийг бол бүгд хэлж штэ. 20 хангад байсан. Энэ бол цэвэр хууль зүйн сайдын яг шууд хяналтанд орно бийдэг. Энд хүний эрхийг зөрчигдөх орон зай байна гэдэг бол энэ хууль зүйн сайд шууд хариуцлага бол энэ одоо одоо шүү дээ өөр одоо ингээд соёлтой хөгжтэй оронд бол одоо юу гэдэг хууль зүйн сайд нямдорж хүний эрхийн үндэсний комиссны дарга одоо Бямбар дарга оюун чиг нар одоо сайн дураар өргөлөөх. Тэгээд аль хэдийн өгсөн. Гэтэл өнөөдөр юу гэж мэдэгдэн ихлээр би байхгүй байхад үлдэгдээд дууссан гууд би ажил дээр ирсэн юм шиг яриад байгаа байхгүй. Улсын хурлаас гарч байгаа бүтээгдэхүүн буюу энэ хуулийг ямар шаардлагад нийцүүлж өргөн бариад ямар хүрээнд хилцэж батлах юм бэ гэдэг харилцааг зохицуулж байгаа. Тэгэхээр асуудал байна. Асуудлыг олж илрүүл судлаад шинжлэх ухааны түвшинтэй салбарын судлаачдаг олж асуудал байгааг олж илрүүлээд тэрний шийдлийг тодорхойлоод хуулийн төслөө боловсруулад ирээдүйд үүсэх үр дагаврын судалгаа гэдэг ийм эерэг үр дагавар гаргана, ийм эрсдэл жоохон байгаа. Энийг ингэж өрсөн сэргийлэх чаг ингээд 3 цагийн хэлхээнд ингэж боловсруулж чад өргөн барьдаг. Гэтэл одоо жишээ нь бид шүүхийн засаглалаа улс төрчид өгч байгаа хуулийг нэн яаралтай гэдэг тухайд оруулчлаа шүү дээ. Нэн яаралтай гэдэг асуудлыг хэлцдэг байна. Дэгийн тухай хуулийн 16 дугаар зүйл те. Зөвхөн эдийн засгийн асуудлыг засгийн газраас шийдээд ерөнхийдөө өргөн барьсан бол явдаг. Ерөнхийлөгч биш. Гэтэл эгдэр ерөнхийлөгч өргөн барьсан. Хоёрдугаар эдийн засгийн асуудал огт биш. Энэ тохиолдолд улсын хурл маань өөрөө нэн яаралтай гэж хэлцээ баталж байгаа. Өөрөөр хэлбэл энэ судалгаанууд нь хийгдэг үлдчихэж байгаа. Энийн өмнө ямар асуудлыг нэн яаралтай журмаар явуулсан бэ гэхэл цэцгийн гишүүдийн томилгоо. Одоо энэ хууль бид үндсэн хууль зөрчсөн л гэдэг юм. Цэцгийн гишүүдийн томилгоо чи энэс хэдэн сарын өмнө хийгдсэн зүйл шүү дээ. Энэ хэд дээр нөгөө хуульч ахаа очно.
тэнд шаардлага хангаагүй хүмүүс томилсон гэж бид шүүмжлүүлсэн. Тэр шаардлага хангаагүй хүмүүс чинь эргээд нөгөө материалтай манай цэц бас захиалгатай гэдэг чинь улс төрийн захиалгатай хүмүүс. Одоо би яг энэ хэлсэн шүү дээ. Тэгэхээр тэр цэц дээр одоо энэ хууль очиход бол бас хамгаалал үлдэх болов гэж бодож байна. Өөрөөр хэлбэл энэ хуулийн шийдлүүд нь очиход цэцээ бэлдсэн ба шүү дээ. Бэлдсэн. Тэгэхээр инхээр бид энэ ийм шийдвэр гаргалтууд хийж байгаа тохиолдолд бид жоохон итгэл алдрал. Тэгэхээр чин том реформ системийн өөрчлөлт хэрэгтэй болчихж байгаа байхгүй юу? Үндсэн хуульд өөрчлөлт оруулах хэрэгтэй, улс төрийн сонгуулийн тухай хуулинд өөрчлөлт оруулах хэрэгтэй, шинэ бүрэлдэхүүн хэрэгтэй. Одоо дахиад нөгөө нэг 4-5 сонгогдсон хүмүүсийг тэгээд 4-5 удаа сайд хийсэн. Тэгээд үр дүнд өнөөдөр өөрсдөө шүүмжлээ сууж байгаа гэдэг чинь өөр юм л аахгүй тийм. Чи би ажиллаж чадаагүй байсан байна гэдэгтэй нотлоод байгаа та яг адил. Сая хийсэн хуулийн чинь бид нэг бас нэг үндсүүлийн тандна гэсэн бас нэг хувилбар байгаа даа байхгүй. Гэтэл одоогийн бүрэлдэхүүн чинь өөрөө энэ үндсэн хуульд нь өөрчлөлт оруулах хэрэгтэй байхгүй. Тийм хүчин чадалтай боломжтой. Үндсэн хуульд өөрчлөлт оруулсан бол хаашаа шалах боломж байна. За одоо нийгэмд өрнөд байгаа энэ үйл явц маань ингээд би одоо ингээд сэтгүүлчийн хувьд харж байхад бол бас тодорхой хүмүүсийн зүтгэл байна шаарж байгаа. Яг зөв буруу юм байна тийм. Гэхдээ бол би бол энийг зөв тийшээ явж харж байгаа байхгүй. Жишээлбэл одоо юу гэдэг энэ оюун эрдэнэ гишүүн тийм. За одоо аюур сайхан гишүүн, луулд гишүүн, Батзаандан гишүүн гэдэг шүүн байна шүү дээ. За энэ хүмүүс бол одоо ингээд юм ухаад төнхөд яваад байгаа байхгүй юм уу. А тэгээд дээрээс одоо юу гэдэг Монгол Улсын иргэншил Батулгаас дэмжлэг авч байна. Монгол Улсын ерөнхий сайд хөрсгөөс дэмжлэг авч байна. За одоо сая болсон замнажтаас дэмжлэг авч байна тийм. Ингэж энэ ажил хөдөлж байгаа байхгүй. Тэгэхээр би энийг харж байгаа. Энэ ерөнхийдөө бол нэг юм нугралтын үеэс нэг энэ эргэлт гарч байгаа юм хараад байгаа байхгүй. Тэгээ би одоо энэ хүмүүсийг хэлээд байгаа. Энэ хүмүүсийг одоо яаж нэрлэжсэн гэсэн цаг үе өөрийнхөө тийм захиалгатай хүмүүсийг төрүүлдэг байхгүй. Тэгээд ийм захиалгаа төрсэн одоо ийм хүмүүс байна. Энэ хүмүүсийг захиалга нийгмийн захиалгын дагуу бас тодорхой үйл ажиллагааг хийж эхэлж байгаа юм харж байгаа байхгүй. Тэгэхээр би итгэхгүй. Яагаад тэгэхээр ярьж байгаа юм зорж байгаа зорилго нь шийдэл нь үр дүн нь зөрөөд шүү дээ. Сайжруулах. Өөрөөр хэлбэл үнэхээр ингээд сайжруулъя гэдэг зорилго тавьчлаа. За бүгд алгаад ташаа дэмжиж чинь. Шийдлээ санал болгож чинь. За шийдлийн одоо нарийн мэрэгжлийн хүмүүс харахаа авахгүй л ойлгохгүй хэмжээний зарим нь хууль тогтоомжууд яваад байна шүү дээ. Гэтэл энэний үр дагавар нь өөрийнх нь зорж байгаа зорилтоос тэс зөрөөд байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл бид хүний одоо наазахын жишээ те өнгөрсөн 7 хоногт энэ 7 хоногт боллоо. Бид ингээд эрүүдийн шүүлтийн эсрэг эрүүдийн шүүлт амар байна. Эрүүдийн шүүлтийг энэ хэдл хийгээд энэ дарга нар хийгээд байна. Энийг би засах чаамаа гэж бол би тэр та дэмжиж байгаа те. Одоо тэр үнэхээр эрүүдийн шүүлтийг хийсэн хүн байвал энд засах хэрэгтэй. Хариуцлах хэрэгтэй тийм үү? Гэтэл одоо шүүгч хууль заасан үндслээр ер нь ерөөсөө тэр эрүүдийн шүүлтийг гардаж зохион байгуулах юм шиг болцоог байхгүй. Шүүгч одоо ингээд хүнээс байцаалт авдаггүй. Ялангуяа дээж шатны шүүгчд. Дээж шүүгийн шүүгчлэн шүүх хурал шүүгдэгч ч оролцдоггүй шүү дээ. Тэгээрээ. Тэр хүмүүс энийг хийчлээ гэд тэр хүмүүс л буруутай байна гэдэг агуулж байгаа ч дутагдaltaй. Том зураг нэг оюутнаас хэлсэн баг л та. Юу гэхээр тэр он цаг одоо дөрүүд их би бол тийм. Одоо магадгүй би ингээд энэ хөлтийг хэмжижсэн. Гэтэл одоо батлаа гэдэг нь хэлж тааж байна. Бараг сайн ч юм гэж байгаа хүмүүс бас байна. Яг л чинь өөрөө энэ хуучин нөгөө миний хэлээд буглаатай байсан хатгийг задлаа. Ерөөсөө мотивац одоо хөдөлгөөн гэдэг бол өөрөө дандаа сайн юм хүрдэг. За яг муу юмд бас сайн тал байгаа тийм. Тэгээд одоо энэ хийж байгаа юмнууд нь нэгдүгээр бол энийг хийхийг өөр аргагүй байдалд хүрэж байгаа тэр хуулийн байгууллага ялцарлыг яах вэ? Магадгүй. Тийм яах вэ гэдэг асуудал байна. Саяны төгний 76 тэгээд цаанаашаа зохион байгуулсан одоо форум болсон шүү дээ. Тэр форум дээр өөрөө илтгэл тавьсан. Бид гурвын нэг нь ядуу. Бид хоёрын нэг нь өртөө гэдэг сонирхолтой илтгэл тавьчихсан тийм. Тэнд та их сайхан өгүүлж тэ тэрийг нэг хэлэх үү. Тэр ядуурлаад одоо тэрийн хариуцлага болоод надад тэр бас сэтгэл төрсэн байхгүй. Би яах вэ? Одоо өнөөдөр ингээл яриад бидний энэ яриад одоо хууль миний цагтаа намайг хамгаалахгүй би яах вэ? Одоо манай төрийн юм болчлаа гэх ингээл яриад явж байгаа. Цаана юу ахлаар хэрэглэгч нь хүн байхгүй. Манай наац тийм манай үндэс. Тэгээд үндэстэн маань үндсэндээ урууны нэг нь ядуурч 20.6% гэдэг бол зүгээр л стандартаар дэлхийн банк үндэсний статистикийн хороноос гаргасан өнөөдрийн байдал мэдээ 30%. Энэ чинь өөрөө 30% гэсэн. Тийм. 1 сая хүн. Тийм 1 сая хүн. Тэгтэл чинь 3 хүний нэг нь ядуу байна гэсэн. Дахиад нэг хүн бид 3 нэг нь ядуу. Тийм нэг нь ядуу. Дахиад нэг хүн ядуурхад ойрхон. Ойрхон. Хэрэглээгээ дааж байгаа нийт түмний 15% л байгаа.
Одоо хүснээ одоо худалдаа авч чадж байгаа чадамжтай худалдаа авч. Бусд нь одоо ингээд гачигдaltaй буюу үлэн зэлмээ одоо гэдэг нь те хүмүүс олныхоо бүр нэг ядуу хэсэг байгаа шүү дээ. Дахиад 29.6% дотор чинь дахиад 35.2 нь нэг ядуу байгаа байхгүй. 11 орчим хувь гэсэн нийт ардын. Тэд бүр одоо хүнсний харамсалтай ийм асуудал байгаа шүү. Тэгэхээр энэ бүх юм чинь ингээд бүхлээрээ систем тогтолцооны хямралд орсон гэдэг нь Монгол улсын харуулдаг байгаа байхгүй. Тэгээд би эндээс юу олж хараад энэ хот захирал манайгаар юу хэлэх гэж байна вэ? Одоо хувь хүн ядуу тэр хүний асуудал гэж. Нэг хүн өөрийнх нь ядуу өөрийнх нь асуудал. Нийтээр ингэж их ядуурч ивэл энэ төрийн асуудал болж өсөж байгаа байхгүй юу? Төрийг чинь бид нар сонгоод биднээс одоо хэмжээ дотроо регуляц хийж өгч гэж сонгоод томилсон хүмүүс байж байгаа. Тэгэхээр төр хурдталд орсон. Раднасд гişүү нэг юм хэлж байгаа. Асуудал байна. Би ч санал нэг байна тийм үү? Бага асуудал төр. Энийг шийдлүүдээ ингээд санал болгоод хийгээл явж штэ. Шийдлүүдийнх нь үр дагавартал би санал нэгдэхгүй штэ. Раднасд гişүү ингэж байгаа. За асуудал байна. Шийдлээ чинь таад энэ хуулийг аваад өргөн барьчлаа. Хууль зүйн байнгын ямар санал тавьсан бэ гэхээр нэг удаагийн хууль гаргаж өгөө. Нэг хүмүүсээ өөрөө өргөдлөө өгч. За энэ хүмүүсээ өргөдлөө өгөөд энэ харилцааг зохицуулах нэг удаагийн хууль гаргаж өгье. Энэ хууль хэрэгжиж явчихвал ерөнхийдөө цааш системийн сөрөг одоо нурж унах ийм байдал руу орох гэдэг. Тийм учраас нэг удаагийн хууль гаргая. Энэ стандарт бус шийдлэхгүй. Энэ шийдлийг гаргачаад гарч ирсэн хүмүүс нь харин цаашаа одоо хууль заасан тоглоом хийгээ хүрээнд тоглоорой гэдэг юм хэлэхэд зөвшөөрөөгүй энэ системийн тэр чигтэн нөлөөлөх хэмжээний хуулийг батлуулсан байгаа нь бас өглөө өгсөн те. Тэгээ зорилго нь аргаа зүвдэхгүй гэдэг рүү л очих гээд байна л та. Тэгэхээр нэг яаралтай журмаа өргөн барина гэдэг нь энэ одоо хилцүүлэг өрнүүлэхгүй хурдан шийдэл рүү оруулж байгаа байхгүй. Тэгэхээр процессын хуулиа зөрчөөд өөрийнхөө тэр хууль тогтоомжийн тухай хуулиа зөрчөөд өнөөдөр парламент хууль батлаад байхаар цаана нь юу яваад н гэдэг өссөн үсэг хардлага бий болно. Тэгэхээр тийм учраас энэ цаана зүгээр нэг их мэдлэн нэг одоо нэг улс төрийн нийт томьёогоор бол тэр хонглын түлхүүрийг л хоёр биндэл шилжүүлэх хууль гаргаал явчихжээ л гэж харж байна. Тэгэхээр энэ олон нийтийн одоо шудраг усыг хүсэж байгааг нэг одоо шийдэх чаа нэг шудраг усыг олгох гэж байгаа юм биш л болж харагдаад байна. Би бол одоо ингэ бодож байна. Ер нь бол ингээд арчсан нийгэм байна уу, хууль тогтолцоотой нийгэм байна уу, одоо юу гэдэг социалист нийгэм байна уу, ямар ч нийгэм байсан гэсэн энэ эцсийн зорилго нь бол одоо хүний эрх гэж бодож байгаа. Хүний эрх тий. Хүн одоо тэнцээ амар тайван амьдрах, хаанч тий эрхээ хамгаалуулах тийм л одоо эрхтэй тийм байх гэж харж байгаа байхгүй. Тэгэхээр би бол одоо манай Монголд өнөөдөр бол тийм нөхцөл байхгүй байна гэж. Одоо хааж байхгүй. Тийм учраас Монголд одоо эрс шинжилгээ өөрчлөлт хийх цаг болцсон юм байна л гэж. Тэгээ эрс шинжилгээг одоо та юу гэж болгож байна? Гэхдээ энэ одоо миний дүүрээр харах дээр ямар харагдаж байна гэж өнөөдөр Монгол улсыг бол одоо ингээд олон удаа ярьсаж хэлж штеп энэ бол бомбдар игээд одоо манай улс төр судлаач эмэгтэй хэлээ хууль зүйн сайжруулсан хин хэллээ тэмүүж хэлж байна. Монгол улс мафцсан. Мафцсан гэдэг юу гэхээр вэ штеп намсан бүлэг, улс төр эдийн засгийн бүлэг өөрөөр хэлбэл улс төргүй байхгүй. Дээр нь хууль, шүүх, цагдаагийн том удирдлагууд орсон маш том бүлэглэл дээр тогтсон байна л гэж. За энэ хүмүүс хүснээр ямаа хийж байна. Би нэг харамсалтай мэлхүү. За. Бид ингээд харахтаа хууль хяналтын байгууллагуудын дарга нарыг улс төрч томилоод ингэж хараад байгаа шүү дээ. Хууль хяналтын байгууллагын дарга нар өөрсдийгөө улс төрчөөр томилуулж байгаа юм. За тийм байх. За тийм бас байна. Өөрөөр хэлбэл энэ үндсэн хуулийн засаглалын шин дэргэд одоо тогтсон нэр томьёор хэл хурандаа нарын засаг бий болчихсон. Эдгээр нь нөгөө гүйцэтгэх ажлын чигүүрүүдээ бүгд нь бүх мэдээлэл аваад энэ ингээд энэ засагтаа нөлөөлөх хэмжээний тийм бүтц бий болгоцсон гэдгийг одоо хууль зүйн тэмүүжийн хүртэл хэлээд энэ хэсэг нэг нураах ёстой гэж яваад нураач чадаагүй эргээд буцаад нөгөө тэр засаглал нь нөлөөлөд хууль ёсны засаглалын өөрийгөө бэхжүүлсэн шийдвэр гаргуулаад хууль зорч өөрчлөгдсөн. Энэ бол маш том аюул нь энэ. Энэ л аюул том аюул. Энийг бол харах хэрэгтэй. Ерөөсөө одоо яг боловсрал гэж хөөгөл бид нар доошлол яваад байвал нэг жирүү очтол те. Ер нь бол одоо сонгуулийн өрчлөлтөөр л одоо энэ асуудлыг шийдэж гарах хэрэгтэй байхгүй. Одоо бол шинэ бакалины шинэ залуучууд одоо хоёрдугаар тэгээд тэд нар гарч ирж байгаа. Тэгэд үндсэн хуулиас одоо тэр гүйцэтгэх мэдлээ жоохон чангаруулад өөрөлдөл мөнгө олдгон зардаг болоод парламентаас 2 юм авчлаараа угаасаа ингэж их тэмүүлэхэ болчихно. Тийм жинхэнэ хуульчд чинь. Жинхэнэ хуульчд юу их юм? Жинхэнэ хуульчдын засагч нар юу хөхлөөр сайн төсвийг нэгдүгээр, хоёрдугаарт нь бол сайн хуулийн. Гуравдугаарт нь үндсэн хуулингаас одоо өөрчилжмөр элементүүд байгаа. Тэрний болохоор засаглалын тэмцэл хуваарлалтын дээр өөрчлөлт мөнгө олдгон мөнгө зардаг болоод өөрөлдөл засгийн газарт одоо
төсвийн эрх мэдлийн нөгөө. Тэгээд томилгооны эрх мэдлийн бас одоо сайдын томилгоо бол ерөнхий сайд өөрт нь олоод ингээд их хурлаас 2 том юм авчих гэсэн байна. Мөнгөний эрх мэдэл, томилгооны эрх мэдлийг авчих. Тэгэхээр хүмүүс ингээд дурлаа 5-600 мэдчихгээ болчих. Сорилгүй илүү амтгүй болно шүү дээ. Зүгээр боорцог болчих. Тэгээд яг тэр бол алтан нэг хижээгээд авах хэмжээний сайхан амттай боорцог байх хэрэгтэй. Зөв боорцог. Тэгээд төрийн эрх мэдэлд байгаа мөн туулдах дэд байгаа мөн юм уу? Төсвийн хөлийн дүнгээр нь батлаа сангийн амны оруулж ирснээр нь батлаад төсөв баталж байгаа эрх мэдлээ хэрэгжүүлээд танхимыг бүрэлдэхүүнээр нь батлаад нөгөө үндсэн хуулийн заасан улсын хурал засгийн газрын бүрдүүлэлтийг эрх мэдэл нь хэрэгжээд ингээ явчих байгаа байхгүй юу? Гэхдээ одоо энэ парламент энийг одоо хийж чадахгүй шүү дээ. Хийх хүсэхгүй байна. Та нөгөө үг байгаа шүү дээ. Та энэ хүмүүсүүдийг мунхаг байлаа. Тэ би ядуу байлаа. Тэгээ хоёулаа удаан засаглана гэх. Тэр шиг одоо ийм хардах одоо ийм хэмжээнд хүрээд байгаа учраас ард түмэн өөрсдөө одоо сонгогчтой боловсруулалтыг дахиад асуудал руу ормооргүй юм л да. Ард түмэн өөрсдөө зүй сонголт хийгээд одоо шинэ парламентыг байгуулах хэрэгтэй болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр шинэ парламент бол одоо бүрэн өсгөн өөрчлөгдөх хэрэгтэй болчихж байна. Түүнээс биш одоо 5-6 удаа сайд ийцэн одоо би нэг мэдээгүй эсвэл намайг ингээд явчаад ирсэн чинь одоо л хийх гээд юм тий. Нөгөө нэг үлэг болцсон тий Монголын бүх хуулийн байгууллагыг толгойлцсон хүн болохоор энэ ЭРҮУДЭН шүлт чинь байсан би мэдчихсэн ингээд ингээ яриа суугаад ажиллахгүй шүү. Энд чинь өөрөө амар хариуцлага. Хууль одоо байхгүй болол эрх юм бол тухайн орн тэгээд бүрэн дампуурч байгаа шинж ахгүй. Юу одоо энэ та бид урын ярьсан цаг өндөрлөх болж байна. За тэгэхээр би бол одоо хоёроос ер нь та нар юу хүлээж одоо ингээд юу хүлээж байна. За ард ирдэ хүлээж байгаа нэг юм байна шүү дээ. За ингээд элементэрч бас нэг сайн юм хийсэн байна гэж ярьж байна. Ерөнхийлөгч байх та. Одоо ингээд цаазаар авдаг ялыг хүчин болгосон сайн тал байна гэж хэлж байна. Хэрвээ тэр цаазаар авдаг ялыг өвгүйгээ өсмөл тэр судан дарчаа чимгээ хоёр бол цаазаар аваад тий уул мөргөө болох байжээ гэж. Одоо энэ хүмүүс гарч ирэх юм шиг байна тий гарч ирнэ шүү дээ. Тэгээд ер нь хүмүүс асууж байгаа байхгүй зоригийн хэрэг илэрх болов түүний алуурчны илэрх болов за түүний гол нь захиалагч нь хэм бэ гэдэг тодорхойлох. Тэгэхээр одоо 2 минут л байна шүү дээ. Ер нь юу хэлж байна? Тэр нарийн мөрдөн шалах ажиллагааны нууц мэдэхгүй болохоор үнэхээр хэлж мэдэхгүй байна. Зүгээр энэ харамсалтай энэ кейс анх үүснээс хойш өнөөдөр хүртэл улс төрийн зорилго ашиглагдаад ирлээ. Энэ бол одоо хамгийн том юм юм. Сонгуул болгонд л зориг илэрдэг шүү дээ. Энэ улс төрийн зорилгоор ашигладаг энэ ёс зүйн үйлдэлээ болооч. Тэр одоо хуулийн хэлтэй байгууллагад нь ажиллах их болцоог нь олгооч. Улс төрийн зорилгоор ашиглагдаад өндөрөө аваад ирэхээр энэ хэргийн бодит байдал эргэлзээд төрөх эхэлж байгаа. Олсон байж болно шүү дээ магадгүй тийм үү? Гэтэл олоогүй юм шиг эргэлзээд төрүүлээд. Олоогүй байх нь үхээр олцсон юм шиг мэдээлэл цацагдаад байна шүү дээ. Тэр ингээд иргэдэж гисэн дунд нь төрчихөж байгаа. Тэгэхээр энэ төрөгдлийг одоо дуусгаад тэр хуулийн хэлтэй байгууллагад нь шийдэх хэрэг л үгүйсэл гэж байна. Зөө. Би зүгээр хавхад зэн тохиолдол зориг акцентаа нэг удаа уулзчихсан. Бичлэг би жоохон хөвтэйсэн. 96 оны үед юм болоо гэж би санаж энэ хүүхдийн залуу техникч явдаг гэж. Тэр нэг гэрнэ харилцаатай тэр нэг уулзаад өнгөрчээсэн. Тэгээд их сайхан хүн байсан. Нөгөө талаас их юм бол бид нар энэ хэрэг бол элэрний найдаж. Тэгтэл чинь сая манай ЭРХэмбаатар болж хэлдэг. Авчил ус төржүүлэл шүүх одоо хууль хүчний байгууллагын үйл ажиллагаанд саадуул хайчиж байгаа. Баян одоо тийм байсан соёлын халан буулган тэгэл энэний чинь нөгөө автор болох гээд л одоо эсгэн үзлээ. Зарим нь одоо яадیں те энийг одоо бороо гэж хэлэхлээр одоо их сайн хүн болдго юм уу? Эсвэл зарим нь илрүүлсэн гэдэг, зарим нь илрүүлээгүй гэхлээр сайн хүн болдго. Ингээд тоглолцсоор байгаад энэ хэрэг биш. Энэ зүгээр төрийн зүтгэлтний биш хэрэг байсан бол найл хэдий илэрсэн байгаа гэхэл би ихтэй 21 жил өнгөрсөн шүү дээ. 98 оноос хойш тийм. За баярлалаа. Та бидний одоо өнөөдрийн анхны хэлэлцүүлэг Комментатор Форум гэдэг өндөрлөж байна. Би бас бодож байна Монгол улс бас хүний эрхийг дээдлсэн, шударгаас тогтоосон, цаашдаа гэдэг хөгжсөн, тэ амьдрал ахуйн дээшилсэн. За ийм улс болоосоо гэж хүсэж байна. Тэгтээ яг хууль одоо юу гэдэг энэ шүүхийнх бол одоо би маш чухал гэж харж байгаа. Энэ хүмүүс маш шудраг байгаасаа гэж хүсэж байна. Ийм шудраг хүмүүс олон байгаа гэж итгэж байгаа. Тэгэхээр одоо өнөөдөр энэ процессыг одоо гэдэг акшн нэг удаагийн шийдвэр байгаад ингэж яваасаа. Би одоо ховдоо бол одоо энэ бүхнийг өөрчлөх гэж харж байгаа байхгүй. Тэгээд ингэж явж. Тэгээд та бүхэн одоо манай хүмүүст оролцсонд баярлалаа. Хамтран хөтлөгч Дугарадаа баярлалаа.
За манай одоо хамтран хөтлсөн цалин гүйцэтгэлтэй нэг төцөлтэй баярлалаа. Өрсөнд баярлалаа. Хүрэлцэн хийсэн Хуульч хэлмээд баярлалаа. Таахмын сэтгэмжсэн. За эх 7 хоногийн Бямба гарагт эргээ уулзцаая. Эх 7 хоногийн сэдв юу байна? Тэргээр бид нар бас таймлан ярилцуулна. Хамтаас үзэгчдээ бүгдэнд баярлалаа.